Энэ манай чухамд одоо ер нь юу авчраад юу болоод байна? Айл айл нь болоогүй юм байна. Энийг өста худалдаж аваад хэрэглэвэл сайн л юм байна. Чухам өста сайн юм байна. За, сайн уу, Базар байна. Тэгэхээр өнөөдөр Мами Бот дэлгүүрийнхаа хүзүүний массажны аппарат, хөлний массажны аппарат, бас цонх угаагч гэх бүтээгдэхүүнүүдийг бас эмээ дээрээ туршиж үзүүлээд та бүхэндээ бодит кейс бас хуваалцахаар ирсэн байна. Тэгэхээр ороод эмээ юу. За, ямар ч эмээгээ гадаа ирлээ. Тэр тогшээ. Оо за. За, сайн байна уу. За. Юм гоё гоё юм үзүүлэхээр ирлээ. Туршиж үзүүлэхээр. За. Сайн байна. За. За, би болохоор юу Мами Бот дэлгүүрээс таас манай ажлын мэдэн да. Мами Бот дэлгүүрээс өнөөдөр тан дээр бас яг ямар ямар бүтээгдэхүүнүүдтэй ирж байгаа эхнээсээ танилцуулъя. За, эхний энэ дээр харагдаж байгаа бүтээгдэхүүн болохоор энэ цонх угаагч робот байгаа. За. Одоо энэ цонхны одоо яг бол цонх угаагчны бол улирал гэсэн үг. Нуурын дулааны үед яг цонх угаагч робот энэ За тий. өндөр давхарт одоо давхар дөрвөн давхар тий. Бариад гадна талаа угааж чадахгүй байгаа ч эсвэл дотор талаа ч юм бүхий л гадна талаас нь дотор талаас аль алинаас нь угааж болдог ийм одоо ийм цонх цэвэрлэгээний ажлыг нь хөнгөвчилсөн цонх угаач робот байгаа. За, энийг би бас авчирсан. Өнөөдөр танай цонхыг яг энд ингээд угаагаад харуулна гэсэн үг. За. За, дараагийн таних энэ гоё бүтээгдэхүүн бас энэ яг хамгийн их дуртай танд авчирсан гоё бүтээгдэхүүн харах одоо хөлний массажны аппарат. Аа за. За, хөлний уул болон за энэ тавхааны яг ингээ хэсгүүдийг ингээ барьж өгнө. За, тэнийг илүү та одоо яг өөрөө одоо мэдрээд одоо яг яаж барьдгийг одоо яг одоо та туршаад байсан тэгэхээр мэдрэх ба. За. Тийм хөлний массажны аппарат. За, дахиад энэ хар цүнхтэй болохоор хүзүүний массажны аппарат байгаа. Яг энэ хүзүүний одоо энэ хуян хөөрдөг настай хүмүүс ч ялангуяа энэ хүзүү одоо булчингууд юм чангаж бадаарчдаг хүмүүс тэр энэ хүзүүний массажны аппарат ингээ. Бас яг хүний гараар барьж байгаа шиг бариад өгнө гэсэн. За. За. За, энэ болохоор энэ нүдний массажны аппарат. Нүдний ядаргаа тайлж амрааж өгнө гэсэн. Одоо шөнө унтаж чадахгүй ч юм аа эсвэл өдөр ажил дээрээ ч юм уу. Бүгд ингэ. За, энэ гурвыг гурвууланг би яг тан дээр ингээ тавиад өгнө. А та ингээ ямар санагдаж байгаа тэдгээрээгээ бас ингээ хэлээд явах юм аа. За, өнөөдөр ийм бүтээгдэхүүнүүд танилцуулахаар танайд ирээд байна. За, баярлалаа. За, тэгвэл хоёулаа эхнээс нь юунуудаа тавьчихъя тэхөө. За тэг. Юунуудаа. За. За, би энэ хөлний массажны аппаратыг залгаад тайлах уу тэгэхээр. За, энэ дотор ингээл хөлөө хийгээд массажлах гэсэн үг шүү дээ. За. За. Юуны хэсгийг болохоор би энэ ингээд нэг тогондоо. За, тийшээ та ингээд. Хөлөө хийх үү? Хөлөө хийж байгаа. За, жоохон цаашлуулж бас болно. За, би бүгд ингээд тавиад зэрэг эхлүүлж өгнө тэт. Массажлж өгнө. За, таны гараар арч хоёр ингээд оруулж нөгөө талын. За, тэгээд татчих. За. За, ингээ хөлний массажны аппаратыг ингээ юун дээр автомат дээр нь тавилаа. За. За, нүднийхээ бас автомат дээр нь бүх массажны аппаратууд бүгд нэг 10-аас Нөө энэ чинь зүгээр өстой хүн барьж байгаа юм шиг барьдаг юм. Хүзүүний массажны аппарат аа. Тийм, хүзүү. Оо, яг тэг наадах чинь ирсэн. Тэгээ ингээд өдрийн цаг магтаа. Энэ нүднийх чинь зүгээр шууж эргээл энэ тэр. Тийм, дуу явж байгаад. Тийм, дуу. Одоо энэ яваад байгаа наа ая чинь болохоор яадаг вэ гэхээр хүний тархи амрааж өгөх зориулттай. За, тийм бат. Тийм зориултын дуу явж байгаа. Өө, ёстой гоё юм байна энэ чинь. За. За, тэгээ наа гурав ингэ хийгээд. Чухам юм аа энэ чинь ёстой сайхан юм аа. За, би энэ оронд нь цонх угаагч роботоо цонхон дээр тавина. Өө. Янз юм аа. Гү тэг. Эш. Энэ бол Энэ ёстой сайхан юм байна. Энийг ёстой худалдаж аваад хэрэглэвэл сайн л юм байна. Чухам ёстой сайн юм байна. Эш, энэ ч ёстой гоё юм байна.. За, танд ямар санагдаж байна? Өө, чухам гоё байна. Ёстой сайхан эд байна. Ёстой аль аль нь бүгдээрээ сайхан эд байна. Ёстой. Тэр бол гоё юм да. Тий, бүгдээрээ гоё сайхан юм аа. Ер нь таны энэ хүзүү дээшээ хэр их чилдэг үү? Чилдэг бүр хүзүү гүшин. Энэ ёстой аваад хэрэглэмээр эд байна. Тэгээ энэ хоёр чинь ерөөсөө энэ одоо дээр байгаа энэ хүзүүний массажны аппарат, нүдний массажны аппарат хоёр чинь хоёулын утасгүй. Харин тийм юм байна. Хаашаа ч ингээ аваа яваад хэрэгжиж болдог. Тийм байна. Тийм бүтээгдэхүүн байгаа гэсэн. Одоо ялангуяа одоо энэ нөгөө наадмын үед те амарч зугаалж явж байхдаа харин тийм байна. Хол замд бас удаан машин барьж байгаа хүмүүс чинь бас хүзүү мүзүү ихээр шилдэг. Тэгэхээр энэ массажны аппарат аваа явчих юм бол ерөөсөө хөдөөцсөн цаг заваараа. Тийм байна. Энэ ёстой хэрэгтэй эд байна. Энийг ёстой авч хэрэглэмээр эд байна. Өө, ёстой гоё эд байна. За, хөл ямар гоё. Хөл бас гоё юм аа. Ёстой. Хөлийг яг яаж барьж байна танд? Ёстой нөгөө хөлийн уланд их олон цэг байдаг гэдэг тэрнийг бүгдийг хөдөлгөдөг шиг байна энэ. Тий, яг зөв. Нөгөө хөлийн массажны аппарат чинь нөгөө Тийм байна. Бидний нөгөө хөлийн нөгөө мэдрэлийн эсүүд Тийм байна. Айгүй их байдаг. Тийм байна. Цусны эргэлт мэргэлтэнд айгүй сайжир нөгөө эргэлтийн талаасаа Тийм байна. хамгийн тийм дэмтэй гэсэн. Тийм байна. Ёстой нэг сайхан эд байна энэ чинь. За. Наах дээр болохоор одоо энэ Kena гэдэг өөр энэ Америкийн брэнд байгаа. За. За, Mami Bot дэлгүүр болохоор одоо 2024 оноос хойш оруулж ирж байгаа. Өө, за. Энэ тэгээ бас энэ гурваас гадна бас манай дэлгүүр дээр бас энэ бүтэн массажны сандал байгаа. Бүр бүтэн. Өө, за. Бүтэнгээр нь массаж хийдэг. За. Тэр массажны сандал бас дэлгүүр дээр маань За. байгаа. А наа гурван маань болохоор тус тусдаа гэсэн үг. Одоо зөвхөн яг нөгөө нэг хөлөө бариулчмаар байнгын хүүхдүүдээ Үгүй бариад өгөөч гээд орилоод байхгүй. Энэ шаардлага болчихсон гэсэн үг. Тий, шаардлагагүй энэ чинь ёстой зүгээр идэв. Тэгэхээр бүх асуудлаа тийм энэ хоёрыг шийдэж чинь. Наа гурав чинь гурвуулаа халж байгаа бас давхар. Харин тийм байна. Тийм халуунаар бас юм төөнж. Тийм байна. Энэ хөлнийх бол халж байна. Аа. Энэ нүднийх чинь бас ком их зүгээр юм аа. Аа. Хөгжим дуурайгаад л. Хүзүүний массаж бол энэ хөлийн массаж хоёр нь хоёулаа 15 минут ажиллана. Нүднийх нь 10 минут ингээд ажиллаж байсан. За. Тэгээ нүдний массажны аппаратыг ялангуяа юм өдрийн цайны цагаар 10 минут ингээд хэрэглэчихэд ер нь хүн өдөрт нь 30 минут ок хийж ирсэн гэдэг байдаг шүү дээ. Тий. Аа, тэр зүйлийг шийдээд өгчихнө гэсэн. Тэгээ айгуу гоё амраад хайшаа нөгөө нэг компьютерийн ард сууж тийм байна. нэг офисын ажилтай хүмүүс маань. Гэхдээ энэ ерөөсөө хүн бол авч хэрэглээд байх хэрэгтэй юм. За. Гоё байна. Ахаа. Энэ та урд нь ийм массажны аппаратууд байдаг гэж дуулж сонсч ирсэн үү? Үгүй ээ. Мэдэхгүй байсан уу тийм? Мэдэхгүй байсан. Аа. Одоо л мэдчихэв. Ер нь бол ийм массажны аппаратууд бас ховор. Аа, манайх яг Монголд бол бас эрүүл шинээр орж ирж байгаа газруудын нэг болж байгаа. Энэ зогсож байгаа юм байна. Хүзүүний массажны аппарат нь дууссан байна. За, хүзүү хэсгээр шилээс хүзүү ямар болов? Оо, ястаа хөнгөрөөл явчихлаа шүү дээ. Хөнгөрөөл явчлаа. Тэглээ ястаа гоё болсон. Аа. Өө, ястаа гоё хөнгөр. Юм аваа хайцсан юм шил болчихлоо сайхан. Хөлнийх нь болчихвоо. Үгүй аль нь болоогүй юм байна. Нас ингээд оргиод моргиод юм. Тэгээ наад чинь болохоор нөгөө нэг эргэн тойронд нөгөө мэдрэлийн цэгүүд дээр Харин тийм шиг байна. даралт өгөж нөгөө массажлдаг байхгүй. Тийм, тэгээд доргиогоож байгаа юм шиг. Аа. Үнэн сайхан юм аа. Энд чинь ёстой айл байж байгаа шүү дээ юм биш үү бүгдээрээ. Тийм, ер нь бол Тийм. Яг хүнд одоо гэр бүл Үгүй хэрэг болохоор идэв юм. Хамгийн хэрэгтэй бүтээгдэхүүн. Айгүй сайн юм аа. Хөөх. Тэгээд ерөөсөө дуртай үед өөрөө гаргаж ирээд Тий. хэрэглээл Хэрэглээл одоо бүр амраагаал явчихна. Өө, сайхан. За, нүдний массажны аппарат нь болсон байна. Йоо, ямар сайхан болдог юм. Одоо гоё юм аа энэ чинь. Ерөөсөө баймар юм бэ, тий? Нэм жижигхэн гэсэн. За. Тийм байна. Тэгээд нүдэндээ тааруулаад. Одоо эдгээр чинь тэгээ ямар ямар үнэтэй байх вэ? За, энэ хоёр юу маань нүдний массажны аппарат, хүзүүний массажны аппарат хоёр маань болохоор за одоо энэ наадмын өдрүүдэд болохоор 298 мянган төгрөгнөөс 248 мянган төгрөгөөр хямдарсан байна. Нэг нь л. Тий. 248 248. Тэгээд одоо наадмын үеэр болохоор манайх дээр 200 мянган төгрөгөөс дээш худалдан авалтад бас юм сугалаатай урамшуулал худалдаа явагдаж байна. Тэгэхээр энэ бүтээгдэхүүнүүд бас худалдаж аваад нэг сугалаа дагалдана. Азийн хоньдоор бас хэрэглэж авсан, худалдаж авсан хүн бас азтан болох юм бол дээр нь дахиад энэ одоо яг энд явж байгаа энэ цонхоо shop-ын азтан болно. За тэгээд цонхоо shop-ноос гадна газын бэлгэдэгнээсээ автомат шал угаагч гэсэн бүтээгдэхүүнүүдийн. А тэр газын бэлгэдэгнээс их гоё юм байл шүү дээ. Тий. Газын бэлгэдэгнээс гэсэн. Тийм нөгөө хөлний массажны аппарат бас дуусчих тий. Дууссан. За хөлний массаж ямар санагдав? Хөлний массаж чинь янзтай гоё юм байна л даа. Бүхэл цэгүүдийг хөдөлгөсөн байх уу? Аа гэсэн. Тэгээд энэ доторх нь одоо оймсыг аваад угаач хийж цэвэрлэж болдог. Болдог. Тий. Энэ хөлний массажны аппарат дээр бол. Энэ хөлний массаж ямар үнэтэй вэ? Хөлний массажны аппарат нь 598 мянган төгрөгнөөс 498 төгрөгөөр хямдарсан байна. Өндөр тэтгэвэртэй бол аваад тавиад авчихмаар юм байна даа. Тий, ер нь хэрэгтэй байна. Тий. Залуу хүмүүс, заавал настай хүмүүс, залуу хүмүүс. Тий, залуусууд ч гэсэн хэрэгтэй ш. Гэхдээ энэ цонх угаагч чинь ямар аятайхан юм бэ? Тэгээ одоо ингээд өөрөө явж ийн гэсэн автоматаар ажиллаад. Тийм. Заавал одоо ингээд ажлууд тавьчаад тий тэр хоорондоо массажны аппарат одоо энэ зурагтай. Тий, тэгэх юм байна. Кофегоо оноо. Цаад талыг угаачихсан уу? Аа, цаад талыг угаагаагүй байна. Үгүй тэгээ ерөөсөн гоё болгодог юм байна. Цаад талыг одоо хоёлоо юуг нь тэр шүүг нээж байгаа. Тий. Тэгээ ингээд эхэлсэн цэгтээ буцаад ирээд өөрөө яачин. Дотроос одоо харж байгаа ингээд өөрөө ус шувшиж явж байгаа. Харин тийм шиг харагдаж байна. Тэгээд тэрийг ачаа явчихна. Өө сайхан идэв. Бороотой болон одоо энэ хасах температуртай үед гадна талаар угааж болохгүй. Тэр яг одоо цонх угаачны үед яг одоо улирал юм. Тийм, яг тийм. Тийм. Тийм юм. Гадна талыг ерөөсөн гаргаад тавих боломжтой бол угаачихна гэсэн. За. Тэгээ цонх угаач ингээ гаргаад тавьчихад тогтоочиход юм бол өөрт нь одоо ийм удирдлага байгаа цонх угаач. За. Эндээс одоо зурагтаа удирдах шиг. Зөв. Удирдаад бас нэрээ. За. Тэгээд л ажиллаж байна гэсэн. Сайхан юм аа. Сайхан идэв байна. Ёстой нэг ав тавьчихаад хэрэглэж байна. Тий. Нүд мүд бүр орчих шиг бол нүд орчихсон шиг болчих. Нэг сайхан. Аа. Сэргээл явчлаа. Тий. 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 Гоё болчихдог юм байна. Сэргээл явчих. Цацаад байна. Тий. Одоо энэ ингээд өөрөө ингээд устсаар явчихна гэсэн. За цонхны нэгдсэн бол одоо энэ гадна талд бол хүний гар бол ерөөсөө хүрэхгүй тий. Харин хүрэхгүй шүү дээ одоо. Цонх угаагч болтоод ингээд явчихна гэсэн. Сая энэ балконоор ингээд онгойлгоод Тийх нь. тавьчих явах. Наад талын. Өө сайн. Тэгээ ингээ өөрөөсөө дотроос усаа шиг явчихж байгаа. Харин тэгдгийг бэ нэг зөв. Та ингээд альчрыг харах юм бол тэр альчуур дээр хүн арчаад явж байгаа юм шиг зөндөө шороонууд ингээ наалдаж байгаа. Тэгсэн байна уу? Тэгээ ингээд өндөр давхарт ингээ угааж Тийм би бол наадах чинь ерөөсөө орсоор орохынхоо нэг шинэ ороход нэг тал нэг хүүхдээр арчуулаа тэгээд арчаагүй. Цаад талыг нь бол наад талыг нь бол яг нэг угаалгацдаг юм аа. Энэ манай чухамц одоо ер нь юу авчираад юу болоод байна? За сая ингээ массажны аппаратуудтай орлоо тий. Ямар байгаа одоо нүдний массаж. Ваа сайхан байна. Ёстой зөв юм байна. Энийг хэрэглэхэд зүгээр л юм байна. Аль аль нь ерөөсөө бүгдээрээ ерөөсөө их таалагдлаа. Таалагдсан. Таалагдлаа. За. За цонх угаагчны талаар ярь. Цонх. За. Үгүй энэ чинь харин бас их зүгээр юм байна. Их сайхан угаагчтай одоо бүр жигтэйхэн гоё цонхтой болчлоо би чинь. За. За тэгээд манай юу цувралын маань бас эхний дугаарт бас оролцсон танд бас баярлалаа. За баярлалаа. Би ч гэсэн харин та хэдийн энд чинь харин ийм юм мэдэж аваад ингээд тэгээд авна даа. Танайхаас авнаа тэгж байгаад. За. За баярлалаа тэгээд. За тэгээ Улмаа аймагийнхаа гэрт ороо гараад ирлээ. За Мами бот дэлгүүр маань болохоор ер нь бол айлуудаар ингэж цуврал явах бас ийм контент эхлүүлж байгаа. Тэгэхээр дараагийн айл бас дараагийн хэрэгтэй байгаа бүтээгдэхүүн туршиж үзмээр байгаа айл байх юм бол доор коммент хэсэгт та бүхэн үлдээгээрээ меншн хийгээрэй. Тэгээ бид нар дараагийн айлд нь яваад очъё. Дараагийн айл танайх шиж болно.